За энэ үндсэн хуулийн цэцгийн хууль, үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх хууль хоёрыг бол нэлээд бас олон жил ярьж хагаад шинжилэн найруулга орж иж байгаа юм аа. За манай мөнх хөрөнгө гишүүнтэй ажиллах хэсэг бараг жил гараа ажиллаж байгаа юм. Тэгээ би бол одоо мөнх хөрөнгө гишүүний зөвхөн цэцгийн хуультай холбоотой асуудлаар нь асуулт асууя гэж бодож байна. Дараа нь хяналт шийдвэрлэх хуультай холбоотой юм бол маргаан хяналт шийдвэрлэх дээр бол тустай ярих юм байна гэж бодож байна. Тэгэхээр энэ үндсэн хуулийн зэц бол үндсэн хуулийн гол баталгаа л да манай. Тэгээ энэ үндсэн хуулийн одоо гол концепцийг би тэгж ойлгож байна л доо. Өмнө нь бол үндсэн хуулийн зэц үл энэ онлайн за улс төрийн ийм одоо шинжтэй байсныг илүү үндсэн хуулийг шүүхэн шинжтэй болгож байгаа юм байна гэж ингэж ойлгож байна. За энэ үндсэн хуулийн зэцэн хуулиар бол хоёр том харилцааг зохицуулж байгаа л да. Нэг нь бол энэ зэцэн гишүүнд тавигдах шаардлагыг нарийсгах, шинждэг, сайжруулахтай холбоотой асуудал, хоёр дахь нь цэцгийн бие даасан хараат ус байдалтай холбоотой асуудал байна. За би энэ цэцгийн гишүүн тавигдах шаардлагатай холбоотой асуудлаар нэг хідэн зүйлийг тодруулъя гэж бодож байна. Хамгийн чухал юм бол энэ байгаа юм. Ингээд цэцгийн гишүүдийг хараалахад бол ерөнхийд нь ингээл нэг чанар жаахан сулраал байгаа юм. 92-нд одоо байснасаа сулраад яваад байгаа юм. За энд ч гэсэн олон нийт судлаачд шүүмжлэлтэй ханддаг. Тэгэхээр бид нар бол энэ хуулиар хамгийн чухал юм бол цэцэг гишүүн тавигдах шаардлага маш нарийн тодорхой процессник тодорхой болох тухай асуудал гэж чухал байгаа юм. За энэтэй холбоотой асуудал юу вэ гэхээр за мэрэгжлийн тухайд бол нөгөө үндсэн хууль заасан хууль зүйлс төр өндөр мэдлэгтэй мэрэгшилтэй байна гэдэг энэ залтыг тодтоход зөвхөн хууль зүйлдээ тусралтай байна гэдэг ингээд яваад гэсэн юм харагдаж ийлээ. Тэг. За энэ яг үндсэн хуулийн шүүх болохтой холбоотой асуудлаараа ингэж байгаа болов уу гэж бодож байна. Унас гадна хоёр том шаардлага байгаа юм аа. Нэгдүгээр нь мэдлэг ур чадварын асуудал байгаа. Энэ мэдлэг ур чадвар бол хамгийн том одоо шаардлага. Энийн чиглэлээр бол хуулийн дээр нарийн харагдахгүй л байгаа юм. Тэр дурчлагын л харч чадгаа юм. Дурчлагын нь бол хараад тэргийн мэдлэг ур чадвар гэж хараад байгаа. Тэр нь мэдлэг ур чадварыг нь одоо шаардлагыг тавигддаг асуудал их чухал байгаа юм аа. Хоёр дахь асуудлын ёс зүйн асуудал. Бид чи ёс зүйн тухай холын ярьдаг. За энэ цэцгийн гишүүн бол их өндөр ёс суртахуунтай байх хэвчээ. Тийм учраас энэ ёс зүйн чиглэлээр тавигдах шаардлага асуудал байна. За дараагийн юм нь юу нөхөр цэцгийн гишүүд нэг хоригддаг зүйл. Энийг тодорхой болгочих хэвчээ. Энийг хэр тодорхой болгочихсон бол. Дөрөв дэх асуудал нь хариуцлага асуудал байна. Нөгөө бүрэн эрхийн дүтгэл зүйлэх, эргүүлэн татах өөр бус хариуцдаг асуудлууд. Яг тодорхой оруулж өгсөн үгүй. За цэцгийн гишүүний настай холбоотой асуудлаар бас олон жил бид нар маргаал явдаг. Би бол бодвол цэцгийн гишүүнийг үл ингэж л ойлгож орж ирсэн, орж ирлээ гэж ойлгож байгаа шүү дээ. 60-тай хүрээгүй л томилогдож болно. За бүрэн эрхээ дуус 60-таас хэтэрсэн байсан ч гэсэн бүрэн эрхээ дуусгана гэдэг ийм л лог явж байгаа юм байна л гэж ойлгож байгаа. Нэг зүйлээр ингээ хоригдчих юм л бол энэ улс төр албан тушаалуудыг одоо ерөөсөө юм бүгд хордог болжээ. Энэгээр бас 20 хэдсэн улс төр албан тушаалтуудыг юу вэ гэхээр ер нь бол энэ парламентт ч юм уу улс төрт бол Монголын ард түмэн аргагайгүй гэснээр нэр дэвшүүлээл тэгэл сонгуульд ялаад парламентт ч засгийн газарт ч ажиллаж байгаа шүү дээ. Гэтэл нэг улс төрчтэй дараа нь юмд ч ингээ 20 хийчих юм. Одоо манай энэ өмнөх парламентт ч байсан одоо байгаа олон парламентт байгаа дуршлагтай маш сайн хуульч төрийн зөвлөлтүүд байна. Одоо эдгэрийн бүгдийг нь хаачих байгаа байхгүй. Яг тэгэхээр улс төр адн ушаал гашчээсэн бол 5 жил ийш очихгүй гэд хаачиж байгаа. Тий. Тэгээ энийг одоо уулна бий бол нээж өгөх хэрэгтэй байхгүй юу? Парламент чинь ч хууль босруулж байгаа, баталж байгаа газар тэнд одоо мундаг одоо мөнх хөрөл гэж өөрөөс нь эхлээд за мөнх хөрөл гэж хариулъя. За баярлаа. Тогтсорн гишүүний асуултанд хариулъя. За хууль зүйн устрын өндөр мэрэгшлтэй гэдгийг тодтоогүй байна гэж байгаа. Бид нар янз янзын хувилбарууд үтсэн л дээ. Тэгээ их зовлонтой юм байлээ. Яг хууль зүйн өндөр мэрэгшил гэхэлэр ч одоо яг ямар болчоод тэр хүн өндөр болчих уу гэдэг чинь асуудалтай болчоод байгаа байхгүй юу? Жишээ нь устрын өндөр мэрэгшлтэй гэж байгаа. За манай түүхэнд бол Монгол улсын ерөнхийлөгч байсан хүн болсон их хурлын дэд дарга байсан хүн, их хурлын гишүүд байсан хүмүүс ингээд бид нар бол улс төрийн өндөр мэрэгчлээ гэдэг дээр маргаан гарахгүй л дээ. А гэтэл одоо юу гэдэг их хурлын гишүүнээр нэг удаа сонгогч бол улс төрийн өндөр мэрэгчлээ болчдөг. Дөрөв удаа сонгогдвол улс төрийн өндөр мэрэгчлэн бүр одоо
бүр өндөр мөрөлдөлтэй болж нэг удаа сонгогдвол улс төрийн өндөр мөрөлдөлт төрөхгүй ч юм уу те. Ингээд нөгөө нэг хуулиар хайрцаглахад айгүй хэцүү болчиход байгаа байхгүй юу? Болцоогүй. Тэгэхээр бид нар бол үндсэн хуулийн энэ шаардлагаар нь үлдээ. А энэ дээр хуульцсан өндөр бол хуульцсан боловсралтай байх гэдэг нь нэг л залт нэмж байгаа. Хуульцсан боловсралтай. Ягаад гэвэл нөгөө үндсэрх юм маргаан хэлцэх учраас. Мэргэжилтэй биш. Хуульцсан боловсралтай байх хэрэгтэй байхгүй юу? А тэгтээ өөр ажил хийж болно шүү дээ. А боловсрал нь тийм байх хэрэгтэй гэсэн санаа байна. За мэдлэг ёс зүйн өндөр шаардлага тавих асуудлаар бид нар бол их одоо энэ өргөн барьсан төсөл хөрөн хүртлээ бол хэд хэдэн залт байсан. Ёс зүйн ийм ийм шаардлага хангасан одоо мэдлэг боловсрал ийм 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 гэдэг. Тэгэд энэ хуулийн төсөл дээр санал авах явцад ЦЦС, ДЭЧУХ-ээс, ерөнхий прокурорын газраас, суулчдын холбооноос энэ төргээд саналуд ирсэн. Энэ санал дээр мэрэгжлийн байгууллагууд ихэнхдээ юу гэж санал өгсөн бэ гэхэлээ гэхдээ тэрийг та нар их хурл дээр л өөртөө харал та. Үндсэн хууль дээр эн чинь маш ойлгомжтой хэлсэн байна шүү дээ. Хуульцсан үндс төрийн өндөр бол мэрэгчлэлтэй 40 нас хүрсэн гэдэг дотор тэр хүний ёс зүй мэдлэг боловсрал нь хүрж ийнүгүй гэдэг та нар л шүүх гэж бид нар тэр эрхий чинь та нар улсын хуралд өгсөн байгаа шүү дээ. Тэрийг л одоо бодоод нэр дэвшүүлж байгаа хүн буруу хүн оруулчвал улсын хурал тэрийг зөвшөөрөхгүй л бах бүрэн эрх нь байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар нөгөө нэр дэвшүүлж байгаа субъектуудын оруулж ирсэн юмд нь өөрсдөө босго тавьж өгөхгүй өөрсдөө бид нар босгоо давуулчаал байгаа л байгаа юм л да. Тэр хориглох зүйлүүд төр бол нэлээд дэлгэрэнгүй болсон. Тэгээ энэ дэр эн чинь нөгөө төрийн албаны тухай хууль, төрийн албаны албан хаагчийн ёс зүйн тухай хууль эдгээр чинь бүгд нөгөө цэцэн гишүүдтэй үйлчлэн штэ. А тэр сүүлийн 4 жилийн хугацаанд улс төрийн болон улс төрийн намын удирдлагын албан тушаал ирэх. За баярлалаа. Би түр асууж амжаагүй юм. Хоёр зүйлийг маш давчгаан асуучихье. Хоёр дахь нь энэ зэцийн хараат тус бие даасан байдалтай холбоотой асуудал байхгүй юу? Тэр нь зэцийн одоо хараат тус хараат бус байдлыг хамгаалах хараат тус байдлыг нь хамгаалах нэг үйл ажиллагаа юу? Бүрэн эрхээ хэрэгжүүлэх явц нь. Энийг юу нь яаж одоо шинэлэг зохицуулалт оруулваа? Хамгийн чухал юм энэ байгаа. Хоёр дахь юм нь зэцээ бид нэр их чадвартай өндөр чадвартай байхын тулд ажлын албыг нь бэхжүүлж өгөх гэсэн юм аа. Тэгээ энэ хууль батлагдсантай холбогдуулаад оронтой тэгээ энэ ажлын албыг нь бэхжүүлэхтэй холбоотой ялангуяа судалгаа, эрдэм шинжилгээ энэ чиглэлээр бас нэлээд хэмжээгээр бас гадны юм судлах юм шаардлагатай учраас энэ чиглэлийнх нь энэ бүтэц оронтой энэ юмнууд нь тусгаж өгч гэснү гэдэг ийм хоёр зүйлийг тодруулъя. За, хууль санаачлагч мөнх оргилг шүү. За баярлалаа. Өргөн барьсан гол хуультай хавсаргаад дагаж мөрдөх журмын тухай хууль өргөн барьж байгаа. Энэ дээр бол энэ асуудлууд туссан байгаа. За дээр нь энэ ажлын албыг бэхжүүлэх асуудал дээр би одоо нэг том санал орсон гэж бодож байгаа. Тэн дээр бол одоо та нар маань дэмжих байх гэж найдаж байгаа. Цэцсийн үндсэн хуулийн цэцсийн тамгын газрын ажилтнуудын цалин хөлсийг улсын их хурал тогтоодог болъё. Улсын их хурал тогтоохдоо улсын их хурлын тамгын газрын ажилтнуудын төвшин тогтоож өгье. Нэг юм дээр авчиад. Нэг төвшөнд авчиад. Тэгэх юм бол одоо энэ цэцсийн тамгын газрын ажилтнуудын цалин хөлс бол одоо улсын их хурлын тамгын газрын цалинтай дүүцэж очих юм. За хараат ус байдлыг бэхжүүлэх тал дээр бол нэлээд зүйл орсон. Төсвийн өмнөх жилийн төсвийг нь бол багасгаж болохгүй. Тэр гол одоо миний бодлоор бол энэ хараат усыг бэхжүүлж байгаа зүйл бол 6 жилээр томлоод дахиж нэг удаад өдрүүлэн томлох асуудал. Энэ бол өөрөө энэ хараат ус байдалд нь бэхжүүлэхэд бол их чухал өргөн нөлөө үзүүлнэ гэж бодож байгаа. Тэгэ энэ дээр бол хараат ус байдлыг бэхжүүлэх бүхэл бүтэн одоо 4-р бүлэг орсон байгаа. 3-р бүлэг цэц төвний гишүүний хараат ус байдал гэдэг. Энэ дотор бол нөлөөллийн мэдүүлгийн асуудал байгаа, эдийн засгийн нийгмийн баталгааны асуудал байгаа. Цэцсийн нөө байгууллагын хувьд хараат ус байлгах талаар 17-р зүйл гэж орсон байгаа. 18-р зүйл цэцсийн төсөв санхүүгийн баталгаа гэж зүйл орсон байгаа.